Арай мэдрэхүй үзэгчтэй бүх санаа тавья нэвтрүүлгийн 2 дахь дугаар эхлэж байна. Агарын бохирдлыг бууруулахад иргэн бүрийн оролцоо чухал юм а гэсэн үгнээс эгэлтлээж энэхүү нэвтрүүлгийг бэлтгэн үзэгч танд хүргэж оголлоо. Энэ удаагийн дугаараар иргэдийн утаагүй зоох гэж ярьдаг бүрэн шаталтай сайжруулсан зоохыг чухам ягаад гэр хорооллын айл өрх бүр хэрэглэх ёстой юм бэ гэсэн асуултанд бид хариулт хайсан юм. Юуны төрөнд энгийн зуух болоод сайжруулсан бүрэн шаталтай зуухны технологийн ялгааг үзэгч танд танилцуулъя. Энгийн зуух нь доороосоо галдаг зарчимтай технологиор хийгддэг. Тодорхойлж хэлэх юм бол нүүрсээ хийн, за нүүрсээ хийсний дараа модоо хийн, ингээд галдаг байгаа. За мод шатаад нүүрс рүүгээ ноцолт өгөн түүхийн нүүрс нь 250-350 градуст халдаг. За халсны эцэст шаталт явагддаг. За нүүрс халаад дэгдэмхий маш ихээр ялгаруулдаг байгаа. За энэхүү дэгдэмхий хийг хуучин буюу энэхүү уламжлалт зуухны янд нь тэр чигт нь одоо сордог. Ингэснээрээ янгаар маш их хар баригл утаа олгодон гардаг юм. За энэхүү утаанд нүүрс төвчлэн хий болоод тоосон цэрийн хэмжээ маш ихээр агуулагдж байдаг юм а. За харин бүрэн шаталтай сайжруулсан зуухны технологи нь эсэргээрээ буюу дээрээсээ галдаг зарчимтай юм а. Тодорхойлж хэлэх юм бол үзэгч та нүүрсээ хийн, за дээр нь модоо хийн, за ингээд цаасаа хийснээр галлах учиртай. Ингэснээр нүүрсний халтыг доош нь нөөж, за нүүрснээс гарах утаа угаар хорт нэглүүдийг дөлн дотор ахин шатаах юм боломжийг бүрдүүлдэг байгаа юм. За үүнээс гадна зуухны доторлогооны тусгай керамик нь 700-900 градусын халалт үүсгэдэг. Ингэснээр одоо бүрэн шаталтыг явуулж чаддаг байгаа юм а. Ингэснээр янгаас гарах утаа нь зэрэглээ төдий ажиглагддаг байгаа юм. За бүрэн шаталтай сайжруулсан зуухны гол технологи нь тухайн хатуу түвшийг бүрэн шатаах зориулалтад хийгснээрээ онцлог гэж үздэг юм а. Үүнээс гадна энгийн зуухнаас ялгарах хорт утааны хэмжээг сайжруулсан зуух 85-95% шүүж буурулдаг. Ашигтүлийн коэффициент нь уламжлалт зуухтай харьцуулбал 1 кг нүрсийг ашигтай дулаан болгож зарцуулж байгаа үзүүлэлт нь харьцангуй өндөр буюу 70% дээш байдаг байна. Үүний шинжилгээний технологийн сургуулийн харьяа дулааны техник үйлдвэрийн экологийн хүрээлэнгийн зуухны утаа ялгаруулалт үр ашигыг турших лабораторид тодорхойлж гаргасан байдаг юм а. Одоо уушгаар дамжаад цуснд одоо нэвтэрж цаашаа дүр генэнд генэн удмын самтч нөлөөлж болох юм бохирдлалд тоосон зэрэг ПМ гэдэг бол хамгийн нарийн түвшинд бол за энэ нь бол манад улсын стандартар бол одоо 200 мг гэж байгаа бол гэсэн одоо юм хөлцөх хэмжээ тогтоож байхад манай төслийн шалгуур бол 70 мг гэж байгаа бол гэсэн одоо тийм шалгуур тавьж байгаа. Тэгээд энэнд орж иж байгаа зуухнуудаас одоо зарим шалгарсан зуухнууд нь ихэд бол 7.3 мг гэж байгаа жишээтэй. Энгийн зуухнууд дээр бол 200 мг гэж байгаа битгий хэлбэр 1300 мг гэж байгаа хүртэл гардаг байхгүй. Зуухны ашигтүлийн коэффициент гэдэг нь бол одоо бага байх юм бол тэр айлыг одоо халаах нь бага. Дээрээс нь түвшний зарцуулт өндөртэй. Тэгээд нөгөө нэг үзүүлэлт нь бас л бохирдлагтай гэсэн шүү дээ. Тэрнээс бол энгийн зуух бол 60 орчим үеийн ашигтүлийн коэффициенттэй гэдэг нь ихэнх дулаан аяндангаар гаргаж алддаг. Дээрээс нь бас тутуу шатдаг. Одоо үнс рүүгээ тутуу шаталттай. Үнсэндээ бол үрстэй гэсэн шүү дээ. Дээш агаартаа бол бохирдлагтай гэсэн үг л дээ. Ашигтүлийн коэффициент өндөртэй зуух гэдэг нь бол түрш бага зарцуулах учраас одоо нэг айл өдөрт 8 кг төш энгийн зуухан төр төлдөг гэсэн бол төслийн зуухан дээр 7 ч юм уу 6 ч юм уу магадгүй 5 их зарцуулах чинь ч юм уу шалгуурт бол манайх бол 70% бол ашигтүлийн өвчтөгийг 70% тогтоож байхад бол тэнцэж байгаа зуухнуудаас нь 74.5 ч юм уу 72 ч юм уу бас тэгж орж ирдэг л дээ. Улаанбаатар хотод 185 мянган өрх айл гэр хороолд амьдарч байна. 2011 оноос өмнө эдгээр айлууд бүгд уламжлалт буюу энгийн зууханд төлөө нүрс хийж төлдөг байсан юм а. За харин мянганы сорилтын сангийн 47.3 сая амрикт долларын санхүүжилттэй цэвэр агаар төсөл хэрэгжиж ихэснээр гэр хороолын айл өрхүүд зуухны шин үе болох энэхүү сайжруулсан зуухтай танилцаж хэрэглэж эхэлсэн байдаг юм а. 2011-с 2013 оны хооронд Монголын мянганы сорилтын сан, цэвэр агаар сан, нийслэлийн агаарын чанарын алба, Улаанбаатар цэвэр агаар төслийн хүрээнд 120 мянга орчим сайжруулсан зуухыг гэр хороолын айлууд хөнгөлтэй үнээр худалдаж авсан байна.
Улаанбаатар цэвэр агаар төслийн хүрээнд 2013 онд 29,700 тараасан байна. Ингэснээр нийслэлийн 153,000 гар байлуурах сайжруулсан зуух аваад байгаа юм. Графикаас илүү наривчилж харуулъя. 2011-2012 оны хооронд Монголын мөнгөний сорилтын сан болоод цэвэр агаар сангийн хүрээнд 68,850 зуухыг гэр хорооллын иргэдэд түгээсэн байна. За тэгвэл 12-13 оны хооронд 29,027 зуухыг, ингээд нийтдээ 97,877 зуухыг гэр хорооллын иргэд хөнгөлтөө өнөр худалдаа авсан байна. За тэгвэл нийслэлийн агаарын чанарын албанаас 8,675 зуухыг авсан байна. За харин цэвэр агаар сангийн хүрээнд нийтээ 16,952 зуухыг иргэд хөнгөлтөө өнөр авч хэрэгэлсэн байгаа. За харин Улаанбаатар цэвэр агаар төсөл болоод цэвэр агаар сангийн хүрээнд 2013-14 оны хооронд 29,707 зуухыг авсан байна. Ингэснээр нийтдээ гэр хорооллын 153,211 иргэн нийтдээ бүрэн шаталтай сайжруулсан зуухаар хангагдаад байгаа юм аа. Бид өнгөрсөн жил зуух авсан 29,707 иргэдийн төлөөлөлтөд уулзаж бүрэн шаталтай сайжруулсан зуухтай болсноор ямар өөрчлөлт гарсан талаар ярилцсан юм. Иргэн Нарантуя сайжруулсан зуухааснаар эдийн засгийн хямлт гаргаж өөрийнхөө хөдөлмөрийгч хөнгөвчлсөн гэдгээ хэлж байгаа юм. Сайжруулсан зуух хэрэгснээр түншний зардлаа 50% хэмнэх боломжтой гэдгийг лабораторийн судалгаа харуулдаг. Гэхдээ айл алийн онцлог галлагаанаас шалтгаалах учиртай айлуудын хэлж байгаагаар 2 портер нүрс төлдөг байсан бол нэгийг, өдөрт 4-5 удаа галдаг байсан бол ердөө 2 удаа галдаг болсон гэж хэлж байна. Нэг галхад 6-10 цагийн хугацаатай дулаанаа барихаас гадна гэрийн эцэгтэй хөдөлмөрийг хөнгөвчилж байгаа юм байна. Энгийн зуухны нүрс нь бараг тэрчгтээ үнс болж гардаг бол сайжруулсан зуух түвшээ бүрэн шатаадаг учраас пүүдэр төдий нэгт бага хэмжээний нунтаг гардаг. Гарсан нунтгийг ширмний бариул цэвэрлэх төхөөрөмжийг ашиглаад нэг удаагийн үйлдэлээр цэвэрлдэг байна. Битүүмжлээ сайтай хийгддэг учраас утаа угаар гарч гэр орон хувцанд утааны өнөр шингээдэггүй гэсэн. Чингэлтэй дүүргийн 15-р хороонд нийтээ Улаанбаатар цэвэр агаар төслийн зүгээс 254 айл сайжруулсан бүрэн шаталтай зуух түгээсэн байгаа. Тэгэхээр үзэр сайны арт харагдж байгаа энэхүү айл бол нэг жилийн хугацаанд сайжруулсан зуух хэрэгсэн айл байгаа. Энэ айл руу орж зуухны чанар ямар байгааг асуух гэж байгаа юм. Сэмэно. Ой, сэмэно. Энэ зуухны чанар юу нэг ямар хугаан бол тийм ээ танайхыг бас нэг жилийн хугацаанд энэ зуухыг хэрэгсэн гэсэн мэдээлэл авсан маа л да. Тэгэхээр энэ зуухны талаар та юу нэг ямар бодолтой байдгүй? Манай энэ зуух айгүй сайн. Манайх энийг тавьснаас хойш өрөөсөө маш халам болсон гэр. Одоо бүр өдөрт одоо нэг ховн гадл ховн нүсэж байгаа шүү дээ. Нүүрсэндээ хэмнэлттэй, модондоо хэмнэлттэй. Яг завраар нь түлхэх юм бол үнэхээр сайн юм лээ. Завраар нь төлөхгүй гээд иргэдэд үед бас яг зөв галж байгаа, буруу галж байгаа гэж юм яригадаад байна л да. Ер нь яг яаж төлөх хэвээр байна? Та анх ер нь зөв төлөх хэвээр гэсэн мэдээллийг яаж авчихсан бэ? Эдгээр ч нөө танилцуулга өгчээсэ. Анх нь ч уралдаж байхгүй. Одоо тэр дөр ая хороон дээр яваад очиход. Тэгээ тэр завраар нь л ерөөсөө төлж байгаа. Дараа хамгийн дор нь үрцээ хийгээл, дээр нь модоо хийгээл, тэгээ цаасаа хийгээл шатам. Ерөөсөө яг зөө ерөөл айгүй амар. Тэгээ дахин нүүзгээд авахгүй өдөр тэгэж 3-4 төлнө ихгүй шүү дээ. Одоо энэ чи би өөлөөс нь 10%-гоор 2 л хийдэг. Өглөө 2 гэл гэж. Шөнө мөн бас галлна ихгүй. Ста амар. Та бол одоо өглөө хідээс галсан байна. Нилээ одоо бол нилээ халуун биш. Өнөө өглөө 6 өнгөрч байгаа талгаллаа. 6 өнгөрч байгаа галгата би зөвөөс тал хувийн нүрслээсэн. Тэнийс юу яагаад? Хуунгаар бол юу сайн гэгүү. Одоо бас цаг агаар гайгүй авах болохоор. Одоо хизээ дуусч өндөрхөө. Өглөө төлөвлөлт төлөх бах. Төлөхгүй л өдөр төлнө дээ. Өдөр шөнөө бол төлөхгүй гэсэн үү? Одоо ингээл болчихчихсэн. Төлөхгүй. Өмнө та бохир зуух хэрглэжсэн тийм ээ? Сайжруулсан зуух хэрглээд 1 жил болж байна. Ер нь та утаа ялгаруулж байгаа одоо байдлын ямар байдлаар дүгнэж байна? Яг энгийн хэрэглэгч юу? Утаа ер нь бах шүү. Одоо яг дөнгөж нөгөө юугаа галааг асаагаад ингээд гараал ингээд харагдчихвэр суутан айгүй баг гардаа шүү дээ. А ердийн юм пишин болохоо ч зүгээр л утаан зүгээр саа гэж өгдөө. Эн чинь бол тэгэхгүй айгүй баг гат юм лээ. Би энэ чинь бас үдсэн харсан. Ажигласан. Тий. Айгүй сайн юу яд юм лээ. Утаа мутаг бол маш багаар гараад юм лээ. Тэгээд нүүрс төлөндөө чамаагүй юм лдтэй. Манайх ч одоо
юудын зуухтай ахчин партер нүс 3 партер нүс төлдөг байсан. Одоо бол ганц партерыг хавртайгаа юудын хэтиг төлж байгаа шүү дээ. Ийсе жоохон жоохнор хэл. Энэ жилээр 15,300 зуухыг төвийн 6 дөргийн 92 хороонд борлуулахаар төлөвлөжээ. Сайжруулсан зуухнууд итгэмжлэгдсэн лабораторор шалгагдаж, хэд хэдэн давхар хяналтаар орж баталгаажсан нийцээс төслийн хүрээнд тарагдах зуухаар сонгогддог байна. Зуухны лабораторт энэ жил 24 зуух туршиж, үүнээс шаардлага хангасан 5 зуухыг төслийн хүрээнд борлуулахаар сонгоод байгаа юм. Ингэснээр 6 компани 8 зуух худалдаанд гарсан юм. Өнөөдрийн байдлаар борлуулагдаж байгаа 8 зуухыг танилцуулъя. Сэлэн Construction компани, Үлзий зуух, Их Тэнгэрийн Хүч компани Vegas 107, Том Хорол компани Чин 100, Сүлжээ компани Оч 200, Хамбын компани Номин 100, Royal Ocean компани Голомт 100, за мөн Дүл 100, Жижиг Дүл 100 гэсэн энэхүү 8 зуухыг 10 сарын 3-ны өдрөөс эхлэн худалдаанд гаргасан юм а. Иргэд эхнээсээ 100 авах хүсэлтэд ирүүлээд байгаа юм байна. За бид хаан улс дүүргийн 8 дахь хорооны иргэн намжтаас сайжруулсан зуух яагаад авах болсон шалтгааныг нь тодорхойлсон юм а. Дулаахан тэгээс утааных гарахгүй. Тэгээд төлс баг зарцуулдаг 12 цагт нэгэлд галдаг гэсэн. Тэгээ одоо үцгэл өмнө нь бол энгийн зогч нэг цаг 2 цаг болоод дахиад алдах шаардлагатай бол нүглэ гараал орох ихт бол цэг хүүтэн байдаг. Иргэн намжид сайжруулсан зуухаа татаастай буюу хөнгөлтэй үнээр худалдаж авсан. Улсаас 68 тэрбум төгрөг гаргаж, иргэдийн халааснаас гарах мөнгийг хангалттай хэмжээгээр бууруулж байгаа юм. Өнгөрсөн онд сайжруулсан зуухан долгох татаасын хэмжээ маш өндөр байсан. Тодруулсан бол нэг зуухны үнээс 93% нь чөлөөлж, засгийн газраас 420 мянган төгрөгийн татаас өгч байсан юм. Харин энэ онд 66% чөлөөлж 256 мянган төгрөгийн татаас өгч байна. Зах зээлд 272-аас 484 мянган төгрөгөөр худалдаалж байгаа 8 төрлийн зуухыг 66% хөнгөснөөр 17-аас 228 мянган төгрөгөөр худалдаж авах боломж иргэн танд бүрдээд байна. Намын зуухны үндсэн үн болоо татаасны хэмжээ графикаар тайлбарлан үзүүлье. За үлзий зуух нь үндсэн үн 457,166 төгрөгөөр борлуулагдаж байгаа. За харин цэвэр агаар сангаас 128 мянган төгрөг Улаанбаатар цэвэр агаар төслийн хүрээнд 128 мянган төгрөний татаас үзүүлж, за хэрэглэгчийн төлөх үнэ нь 221,300 төгрөг байна. Vegas 107 зуухны хувьд 320 мянган төгрөний үнэтэй, за мөн л цэвэр агаарын сан болоод Улаанбаатар цэвэр агаар төслийн хүрээнд тус бүр 128 мянган төгрөний татаас үзүүлснээр хэрэглэгч 70,400 төгрөгөөр энэхүү зуухыг худалдаж авах боломжтой юм. Оч 2 зуухны үндсэн үн 484,188 төгрөг байна. Цэвэр агаарын сан Улаанбаатар цэвэр агаар төслийн хүрээнд тус бүр 128,000 төгрөний хөнгөлөлт үзүүлнэ. Ингэснээр хэрэглэгч та 228,188 төгрөгөөр энэхүү зуухыг худалдаж авч болох юм. Чин нэг зуухны хувьд 272,000 төгрөний үндсэн үнэтэй 128,000 төгрөгийг тус бүр цэвэр агаарын сан Улаанбаатар цэвэр агаар төслийн хүрээнд хөнгөлн. Ингэснээр хэрэглэгч та 17,600 төгрөгөөр бүрэн шаталтаа сайжруулсан энэхүү зуухыг худалдаж авч болох юм а. 8 зуухны үндсэн үн 455,000 төгрөг байна. Хэрэглэгч та 256,000 төгрөгийг хөнгөлөөснээр 199,000 төгрөгөөр 8 зуухыг худалдаж авч болох юм байна. Том дүл зуухны хувьд 475,000 төгрөний үндсэн үнэтэй цэвэр агаарын сан болон Улаанбаатар цэвэр агаар төслийн хүрээнд 256,000 төгрөний хөнгөлөлт үзүүлнэ. Ингэснээр хэрэглэгчийн төлөх эцсийн үн 219,000 төгрөг байна. Жижиг дүл зуух 372,000 төгрөний үнэтэй цэвэр агаарын сан Улаанбаатар цэвэр агаар төслийн хүрээнд тус бүр 128,000 төгрөний хөнгөлөлт үзүүлнэ. Ингэснээр хэрэглэгч та 116,000 төгрөгөөр энэ зуухыг худалдаж авч болно. Голомт зуух 284,000 төгрөг. Хөнгөлөлт эдэснээр хэрэглэгч та 28,000 төгрөгөөр голомт зуухыг худалдаж авах боломжтой. Үүнээс та татаасны хэмжээ жил ирэх тусам буурч байгааг анзаарч байгаахаа. Засгийн газар агаарын мөрчлөгийг бууруулах үндэсний хороо хотын захиргаа ярилцаад ирэх жил нэг зуухны үнээс 30% нь хөнгөлөё гэж ярьсан байна. Магадгүй 2016 онд сайжруулсан зуухыг иргэд үндсүүнээр нь авдаг болж мэдхээр байгаа юм. Зуух гэдэг маань өөрөө бас үндэсний үйлдвэрлэгчнүүдийг дэмжих энэ олон зуухны компаниудыг зах зээлд нээлттэй өрсөлдүүлэх зүгээр л бараа бүтээгдэхүүн бид нэр талхах худалдаж авд ямар үнээр худалдаж авд
гэдэг лээ. Тэрэн шиг бид нэр ийм зах зээлийн механизмын бий болгох гэдэг ажиллаж байна. Тэгэхээр төрөөс аль болох татаас өгөөлөх юм бол энэ маань өөрө төрийн уралцаатай бизнес болоод гуйраад. Тэгэхээр зэрэг бид нэр аль болох татаасыг багасгах. Өнгөлтэй өндөр 100 хавснаар та давхар цахилгааны хөнгөлөлт идэлэх хэрэгтэй болдог давуу тал бас байна. Цахилгааны үнийн урамшуулалт хамрагдах үрхайлууд нийслэлийн агарын чанарыг сайжруулах бүсэд хамрагдсан бах. Сайжруулсан зуух хэрэгэлдэг бах. Нийслэлийн мэрэгжлийн ялтын газраар урамшуулалт олгогдсон шаардлагыг биелүүлсэн талаар дүгнэлт гаргуулсан бах учиртай. Энэ тохиолдолд үзэгч та сард хэрэглэсэн 200 кВт цаг хүртэлх цахилгааны төлбөрийн 50%-ийг хөнгөлүүлэх эрхтэй олно. Монгол Улсын Засгийн газрын 2011 оны 309-р тогтоолын дагуу цахилгааны эрчим хүчний үнийн хөнгөлтийг агарын бохирдлыг бууруулах ажлын хүрээнд олгогдож байгаа сайжруулсан 100 хэрэгжилж байгаа хэрэглэгчд болон цахилгаанаар халаалтаа шийдсэн айл өрхүүдэд урамшуулал болох ажлыг Улаанбаатар цахилгаан төгсвөлжээ төрийн өмч төвцэт компани зохион байгуулж байна. Тэгэхээр энэ ажлын хүрээнд өнөөдрийн байдлаар 66,223 хэрэглэгч үнийн урамшуулалт хамрагдаж байна. Үүнээс 63,165 хэрэглэгч сайжруулсан 100-аар буюу нутаа баг гаргадаг ийм 100 хэрэглэгч шалгуур үзүүлдэг хангасны үр дүнд сарын цахилгаан эрчим хүчний хэрэглээнийхээ 200 кВт цаг хүртэлх хэрэглээний 50% үнийн урамшуулалт авчийн. За энэ нь бол та 200 кВт цаг цахилгаан эрчим хүч хэрэглэжээ гэж үзвэл энэний 50% буюу 9100 төгрөгийн үнийн урамшуулалтыг эдэлж байна. За энэс 200-аас сарын хэрэглээнд баг бол мэдээж энэ цохимжигэр багасаад явна. За дээдлэн 9100 төгрөгийн үнийн урамшуулалыг энэ 63,165 хэрэглэгч авч байна. Тэ мэ? За 3058 хэрэглэгч цахилгаанаар халаалтаа 100% шийдсэн буюу утаа өгт гаргадгүй айл гэсэн үг шүү дээ. Яндангүй айл гэж хэлж байна. Тэ мэ? Ийм айлуудын шөнийн хэрэглээний 3000 кВт цаг хүртэлх эрчим хүчний 50% үнийн урамшуулалтыг олгож байна. Энэ нь мөнгөн дүнгээр илэрхийлвэл 99,450 төгрөг хүртэлх үнийн урамшуулалтыг сар болгон авч яана гэж ингэж ойлгож байна. За эдгээр маань улсын төсвийн төсвөөс санхүүждэг. Сарын дүнгээр 500-540 сая төгрөгийг улирлаас сараас хамаарал Улаанбаатар цахилгаан төгсвөлжээр дамжуулан хэрэглэгчдэд олгож байгаа. Тэгвэл одоо тэнд бүрэн шаталтай сайжруулсан зуухыг хаана хандаж хэрхэн авах талаар мэдээллийг зуух нийлүүлэгч компани зүгээс тодруулснаа хүрэх гэж байна. Хөнгөлтэй үнээр зуух авах хэрэгдийн хувьд өмнө нь татаастай үнээр зуух авч байгаагүй оршин суугаа хаягийн бүртгэлтэй байх шаардлагатай. Энэ шаардлагыг хангасан иргэд борлуулалтын цэгүүдэд хандах ёстой. Сонгоо архын дүргийн 1, 5, 22, 28, 31-р хороонд бүтээгдэхүүн борлуулах төв байрлаж байна. За Баян зүрх дүүргийн хувьд 8, 9, 22, 24-р хороонд Скватер дүүрэгт 13, 14, 15, 16, 18-р хороонд бүрэн шаталтаа сайжруулсан зох борлуулах төв байрлаж байгаа юм байна. За харин Чингэлтэй дүүргийн хувьд 8, 10, 12, 15-р хороонд энэхүү төв байрлаж байгаа. Баян гол дүүргийн хувьд 9, 10, 11, Хаан уул дүүргийн хувьд 8, 10-р хороонд тус тус бүтээгдэхүүн борлуулах төв байрлаж байгаа юм. Иргэн хүн тухайн борлуулалтын цэг дээр очиад захиалга өгсөн дараа Хас банкны ухаалаг системээр захиалга өгсөн компани бүрт мэдээлэл нь очдог. Тэр мэдээллийн дагуу тухайн хороноос захиалсан айлын иргэдийн төвлөрлийг харж агаад хамгийн олон төвлөрөл үүссэн айлдуудад захиалгын хугацааны дагуу аваачиж өгсөөр суулгуулдаг. За очихоос өмнө 2 өдрийн өмнө хэлээд танаад зуух очиж шүү сайжруулсан зуух очино. Танаахаас одоо том хүн байх хэрэгтэй, насан турш хүн байх хэрэгтэй. Бичиг баримтаа бүрэн байлгах хэрэгтэй, аюулгүй ажиллагааны зааварчилгааг гэрээ хийхдээ автсаж байгаа. Тэрийг тайлбарлаж, одоо уншиж, бэлдэх ёстой материалуудыг бэлдэх, үйл шатга материалыг бэлдэх, яндан гэрт тавихул, яндангаа гэрийн тоонор гарах цамхраа бэлдэх, ханам пишин толбохуд, ханам пишин толбоход шаардлагатай материал, ханам пишингээ хөөлөх, цэвэрлэх гэх мэт шаардлагуудыг тавигдаад, тухайн өдрийг түгээлт хийгдэж очиод манай түгээлтийн ажилтнууд түгээлт суулгалтаа хийгээд анхны гаргалгааг нь зааж өгөөд зуух ашиглалтын зааварчилгааг хэлж өгөөд бүрэн бүтэн байдлын хүлээж өгөөд ингээд ажилтдаг. Энэ утгаараа бол айлуудад өөрсдийнх нь аюулгүй байдлын төлөө одоо зөв ашиглах юм бол хэмнэлт гардаг, зөв ашиглах юм бол утаа гардаггүй тэр одоо нөхцөл байдлыг бүрдүүлэхин төлөв компани болгон тухайн үед зааварчилгааг маш тодорхой өгдөг. Мөн компани бүрийн
дуудлагын утасны дугаарууд байдаг. Тухайд ойлгоогүй мэдээгүй зүйлээ дараа нь лавлах асууж болно. Засвар үйлчлэгийг үнэхээр галлаж чадахгүй байвал түгээлтийн ажилтнаа засвар үйлчлэгийн ажилтнанд очиод дахин галгаа зааж өгөх ийм үйлчлэгэнд бас давхар явагддаг. Дараа нь бас эвдрэл гэмтрэл гарах тохиол юм байт юм болоо сайжруулсан зохот. Тий, аливаа нэгэн зүйлийн адилаар бас эвдрэл гэмтрэл байх тохиолдолд үйлдвэрлэлийн алдаанаас гарч болох эвдрэлийг үгүйсэхгүй. Тэгэхээр компани болгон баталгаатай хугацааны 2 жилийг өгдөг. Энэ 2 жилийн хугацаанд зуухны үндсийн данг, үндсийн их бие болон ширэм хийцүүд, керамик шаврал, одоо доторлого зэрэг нь хагарч ашиглах боломжгүй болох юм бол компанид үнэ төлбөргөө сольж өгдөг байгаа. Айл өрхөдөө сайжруулсан зуух энэ зарчмаар хүргэдэж байгаа юм. Зууханд зөв гал түлэх ёстой. Буруу галлахаан түлшийг бүрэн шатаадгүй учраас утааны хийгээр дамжин, азот, хөхөр, угаарын хий буюу нүүрсгэчлийн хий зэрэг хорт бодисуд ялгарч агаар бохирдуулдаг. Хэрвээ зөв галлуул агаарт гарч байгаа хорт бодисын хэмжээ багасна. Хүний эрүүл мэндэд тортой, нарийн болон том ширхэглэгт тоосонцрууд ч багасах учиртай. Тиймээс зуух суйрлуулж өгдөө түгээлтийн ажилтан зөв галлагааг тусгаарлан хийж үзүүлж зөвлөдгөө. За та бүрэн шаталтаа зоох худалдаж авсанд танд баярлалаа. Тэгээд одоо гал харгаж байгаа аргыг анзаая. Эхлээд нүүрс энэ. Нүүрсээ ихтэй 100-ынхаа 4 болонд нь том өвдөр нүүрсээ хийгээд бас хилтерхий бас том бас байж болохгүй. Тэгээд нүүрсээ. За нүүрсээ хамгийн ихдээ та энэ хотлоос 3 хуруу дагуур хийхээ. Тэгээд 3 хуруу дагуур гээд дээрээ бүдүүн мото. Бүдүүн мото. Бүдүүн мотноо тавиад, тэгээд цаас тавиад, тэгээд галаасахдаа та энэ энийг онгорхой айлгана. Аа бас энэ доотл үнжний савны энийг онгорхой айлгах. Аа тэгээд энэ авахыг ямдан тал руугаа толгсон байх шаардлагатай. Тэгээд галаасаа. Энэ айлын хувьд болохоор 100 хүлээж авах бэлтгэлээ айгүй сайн хангасан байна. Дээдл нь болохоор лампир нь таацтай мөртлөө лампир нь таазаа авсан. Одоо энийг шатгуу материалаар ингээд бэхэлж өгнө. Тэгээд өөрийнхөө бэлдсэн өөрөө хэрэглэгч өөрийнхөө зуухыг бүрэн бүтэн хүлээлгэж өгч байгаа. Өөрөө хэрэглэгч өөрөө тэр тоосоо үнс тоос бүх юмнуудыг хасан байх шаардлагатай. Манай энэ иргэн болохоор маш сайн ухамсартай иргэн байна. Маш сайн иргэн байна. Өөрөөр хэлбэл Утааг Улаанбаатарын төлөө бас хувь нэмрийг оруулж байгаад бид нар бас маш их баяртай байна. Улаанбаатар цэвэр агаар төсөл Royal Ocean компани иргэн намжид горов гурвалсан гэрээ байгуулсны үндсээр хөнгөлөлттэй үнээр зуух олгож байгаа юм. Агаарын бохирлыг бууруулах хүсэлд нэгдэж бүрэн шаталтай зуух авч байгаа учраас төрөөс татаас олгож байгаа бол компани иргэний хүсэл шаардлагад нийцэн бүрэн бүтэн зуухаар хангаж засвар үйлчлэгийг хариуцах гэсэн заалттайгаар. За харин иргэн авсан зуухаа зарж борлуулахгүй зөв галлаж хуучин зуухаа хүлээлгэн өгөх үүрэгтэйгээр орж байгаа юм аа. Таны айл бол хуучин зуухаа өгөхдөө ямар нэгэн хүндрэл гарсангүй өөртөө бас цэвэрлээд бэлдээ тавьсан байна. Ер нь энэ хуучин зуух тарахтай холбоотой олон асуудал үүсгэж заавал айлын гал холомтыг ингэж авч явах ёстой юм уу гэдэг зүйл иргэдийн зүгээс гараад идэг. Та нарт ер нь одоо тулгардаг бэрхшээл байдаг бол? Бэрхшээл бол нэлээд олон байна. Зарим айлууд болохоор бүр хэрглэж байгаа зуухаа өгөхгүй биднийг хил амаар дурамжлаад бас машиныг нь явуулахгүй гэж янз бүрэл шалтгаанууд бол хилдэг. Гэтэл хэм нүнээр зуух авсан иргэд өндөр үнээр зуухаа зарж борлуулсан тохиолдол олон байна. Зөвхөн Улаанбаатар хотын 6 дүрэг тараагдсан зуух хөдөө орон нутагт айл өрх цай хоолны газарт байгаа юм. Нэг жишээ Сүхбаатар аймгийн Баруу уртад байна. Иргэн Чүлэн Батын хөлзий зуухыг 2 жилийн өмнө Нарантуул цаас худалдаа авч ижээ. За өнөөдрийн хүртэл хэрэглэж байгаа юм байна. За 2 жил болж байна. Би одоо цаас л авсан да. Одоо өглөө ингээд эртээ одоо 8 цагэд галлаа штэ. Галсны дараа ороо 6 цаг хүртэл энэ нүүст байгаа ингээд дулаахан байна. Гэр бүр аягүй гой дулаахан байдаг. Тэгээд ингээд дулаанаа аягүй сайн барьдаг биш. Ер нь л
Хөнгөлтийн үнээр сайжруулсан зуух авсан иргэд зуухаа ашиглахгүй бах. Зарж борлуулах явдал их байгааг агарын бүртлийг бууруулах үндэсний хороноос явуулсан тооллогын дүн батлаж байгаа юм. Зарим иргэдийн хувьд өвлийн ичээр солих хэрэглэж байсан зуухаа зах дээр аваачиж зарсан тохиолдолч гарчээ. Харин үүнд зуух тарах ажлыг хариуцаж байгаа Улаанбаатар цэвэр агаар төслөөс хяналт тавих боломж байдаггүй байна. Яг иргэд дээр яваад очихор зэрэг иргэд нэг айлын хаалгыг мэдээд зуухаа зуугаалж гинөө зуух чинь байгаа юу гэж асуух хяналт шалгалт явахор зэрэг иргэд айгуу дургуй байд. Нэг юм өгчээ тэрнийхөө хоноос хүн хатан гүйлдлээ. Ямар ядаргаатай юм. Эсвэл нохоогоо тавих, уруулах, гэдэг оруулахгүй байх манайх эзэнгүү гэсэн үлдлүүдийг л их их иргэд 70% нь нэг гаргадаг байхгүй. Тэр иргэд манай 100% үзүүлэх айгуу сонирхолгүй байдаг. Ийш тийш нь явуулсан байдаг, зарцсан байдаг. Тэгэхэр зэрэг бид нэр өөрсдөө нэг хийж байгаа маань 100 тараагаад хийж байгаа процесс маань агарын бохирдлоо бууруулъя гэсэн процесс маань айгуу удаашрах болохоор л зэрэг цэвэр ардчлах мэл энэ дээр айгуу санаа зовдөг л дөө. 100-аа зөв галлаад Улаанбаатар хотын 80% 100-аа зөв галлаад алга болсон 100-ыг таацсан 50% 100-аа зөв галлах юм бол Улаанбаатар хотын агарын бохирдлол мэдгэцгүй 30-40 хувиар буурна. Тиймээс хариуцлага тооцох тогтолцоо шаардлагатай байгааг төслийн зүгээс онцлон хэлж байна. Нийслэлийн засаг дарга бүгд Улаанбаатар хотын захирагч Батүүл сайжруулсан зуух аваад зарж борлуулсан иргэдийн цахилгааныг таслах, цахилгааны хөнгөлөлт идэлүүлэхгүй байх цаашлаад нийслэлийн агарын чанарыг сайжруулах бүсэс гаргана гэх мэтээр хатуу арга хэмжээ авна гэж байгаач бодит амьдрал дээр хэрэгжихгүй байгааг Улаанбаатар цэвэр агаар төслийн захирал хэллээ. Хэрэгжих шатвал алга байна. Биднэр үл төсөлийн хэмжээнд л бидэнд ямар нэгэн хариуцлага тооцох үндэс байдгүй. Биднэр л хариуцлагын нэг зүгээр иргэдэд ийм хариуцлага хүлээншүүл гэж хэлдэг болохоос бидний хэрэгжүүлэгч хүмүүс биш л дээ. Тэр хариуцлагыг яа ингээд торгоод юм уу ингээд ийм юм яалаа эсвэл цахилгааны кодор ч тонгийн таслана. Энэ асуудлыг л бид нар хийж чаддгүй. Өнөөдөр нэг агарын бохирдлыг бууруулах үндэсний ороо нийслэл дээр л энэ бол хүчтэй яригдж байгаа. Энэ жилээс эхлээд л би бид нар бас хэрэгжих байх гэж найдаж байгаа. Ямар нэгэн хариуцлага байхгүй болохоор зэрэг энэ баг өнгөв шаху урд нь авсан цухнууд бол дандаа ийм мөнгө олох хэрэгсэл болоо гараа явцсан. Нөхцөл байдал ийм байгаа учраас энэ сарын 15-нд агарын бохирдлыг бууруулах үндэсний хороо хуралцсан байна. Энэхүү хуралдаанаар нэгэн тогтоол гарчээ. Агарын бохирдлыг бууруулах зарим арга хэмжээний тухай тогтоолын 1-р сайжруулсан зуух хөнгөлтэй үнээр худалдан авсан ч дамлан худалдсан ашиглахгүй байгаа зэрэг гэрээгээ зөрчсөн өрхүүдийн бүртгэл гаргаж захилгааны үнийн хөнгөлөлт эдлэх гэрээг цуцлах, хариуцлага ноогдуулах зэрэг шат дараалсан арга хэмжээг нэг даруй авч хэрэгжүүлэхийг нийслэлийн засаг даргын эколог ногоо үйлчлийн асуудал хариуцсан орлогч Бат Эрдэнэ, нийслэлийн агарын чанарын албаны дарга Бат Цайхан, нийслэлийн мэрэгжлийн албаны газрын дарга Эрдэнэ Жолуу, Улаанбаатар захилгаан түгээхсүүлжээ төрийнчд компани гүйлсгэх захирал Төмөрхөө нарт үүрэг болгон өгчээ. Энэхүү тогтоол нь иргэн таныг хариуцлага ухамсарлаж, бүрэн шаталтай зуухаа хэрэглэж, үр дүнгийн мэдэрч, хотын утааг бууруулахад ховь нэмрээ оруулахыг хүссэн хүсэлт гэж ойлгож болох юм а. Хүн бүр хичээвэл агарын мөртлийг бууруулж чадах юм а. Хүн айл өрх иргэд яаж энэ утааг бууруулж болох юм бэ? Нэгдүгээр сайжруулсан зуух авах хэрэгтэй. Сайжруулсан зуухаа тавиад зориултын дагуу зориултын түлшээр нэнийг хэрэглэх ёстой. Дараагийн ээлжинд боломж болж байвал цахилгаан халаалт тавих хэрэгтэй. Цахилгаан халаалт бол бас Монгол улсад Улаанбаатар хотод маш олон төрлийн цахилгаан халаалгаар ороод ирсэн. Энийг оруулж ирж байгаа компаниуд төрөл бүрийн сурчлагын юмнууд нилээд хийж байна. Шалны, ханны, таазны туяагаар халаадаг, шууд халаадаг маш олон төрлийн юмнууд шүү. Тэгэхээр эднээс хамгийн эрчим хүчин тэмдэлттэй, эрүүл аюулгүй орчин бүрдүүлэх ийм халаалтыг аваад хэрэглэх хэрэгтэй. Нөгөө талаас айл өрх амьдарч байгаа орчноо, гэр орноо сайтар дулаалах, айл болох тийм экологийн цэвэр байлах үднээс хамгийн дулаан алдагдлахтай сууцыг барих шинээр барьж байгаа. Хуучин барьсан гэрээ дулаалах, хаалх цонхоо сайн дулаалах, тийм ээ. Ийм арга хэмжээнүүд явах ёстой шүү дээ. Хамгийн эхний шатанд. Хаалгаа дулаалдаг, цонхоо дулаалдаг, байшингаа дулаалдаг. Дулааны алдагдлыг л багасгах юм бол энэ үл тэр хүний Улаанбаатар хотын агарын бохирдлыг бууруулахад оруулж байгаа ховь нэмэл гэж ойлгож байна. Албан газар газрууд мөн ялгаа байхгүй. Би тэртээ зүг мөнгөний төлж байгаа учраас энэ цахилгааныг яаж ч хэрэгжүүлж болно гэж бодож болохгүй тийм. Монгол улс бол энэ цахилгааныг Улаанбаатар хотод үндсэндээ томоохон үйлдвэрлэгчдэн төлөрч байна. 3 дугаар цахилгаан станц, 4 дугаар цахилгаан станцууд төр үйлдвэрсэн нүүрс төлж үйлдвэрлэдэг цахилгаан арчим гэж хэрэгэлдэг.
та 1 кВт цахилгаан арчим хүч бага хэрглэснээр зөвхөн өөртөө мөнгөн хэмнэлт үүсгэж байгаас гадна Улаанбаатар хотын агаарын бохирдлыг бууруулахад энэ чинээ хувь нэмэр оруулж байна л гэж харагдсан. Энэ агуулгаараа эгэллээс энэ хүн нэвтрүүлгийн бэлтгэн үзэж танд хүргэж байгаа. За мөн бид Бүгд санаа тавья Facebook хуудсыг нэн ажиллуулж байна. Агаарын бохирдлыг бууруулахад тус тэмдэл санал санаачлагыг үзэж та бидэнд хаяглан энэ хүн хуудсанд илгээгээрэй. За бид бодит үр дүнтэй ажил хэрэг болохоор санаачлагыг агаарын бохирдлыг бууруулах үндэсний хороо болоод бусад албаны хүмүүст уламжилж бодит ажил хэрэг болохоор төлөвлөж байгаа юм. За үүнээс гадна Twitter дэх эгэлнэ сошиал хаягаар хандан үзэл бодлоо чөлөөтэй илэрхийлэрэй. Цэвэр цэмцгэр бохир утаагүй хотод амьдрахад та бид бүгдийн оролцоо хамгийн чухал гэдгийг энд онцлээ.